Одоо яг шивний гаргасан асуулт үндсэндээ санал хүсэлтэй байна гэж бол ойлголоо. Гэхдээ таны ярьсан дотор бол 2-3 зүйл бас байсраа илэрхийлж гэж бодчих. Яг уу нэг үеийн бодвол энэ өнгөрсөн жил хийсэн энэ ажил бол шинэ одоо шинэлэг иргэдийн одоо эрт илрүүлэх үзлэг онцлогоо шинэлгээ нь хамруулсан бол шинэ бол ажил. Бидний ер нь бол энэ эрүүл мэндийн хамгаалах асуудал дээр бас жаахан бодлого өөрчлөлт хийх ёстой гэж бодоод байгаа юм. Өвчнөө хооны эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлэхөс эрт одоо илрүүлдэг урьдчилан сэргийлэх нийгмийн эрүүл мэндийн энэ одоо асуудлыг бид нар сүүлийн жилд орхитуулж ирсэн байна гэж. Тийм учраас бол энэ нийгмийн эрүүл мэндийн асуудал одоо бас анхаарал одоо хандуулж байгаа бодлогын бас өөрчлөлт одоо орж байгаа томоохон ажлын эхлэл. Гэхдээ яг аль ашигны ажил бас жаахан асуудалтай байдаг. Тэрний дагуу л одоо энэ жаахан хангалт юу 31% болов хамрагдсан нь болов. Гэхдээ ямар ч байсан 23 он 24 он гэхэд бол үндсэндээ иргэдэд 100% энэ эрт илрүүлэх үйлчлэл гүйцэтгэх дамруулах гэсэн ийм чиглэлээр л ажиллаж байгаа. 2-3 бас анхаарах юм бол байгаа маа. Ялангуяа нөгөө онцлогоо шинжилгээ хийх тоног төхөөрөмжийн хүртээмжээсээ хамаарад бас хөдөөгийн иргэдэд бол бас хүртээмж бол муутай бол байна. Зайлшгүй нөгөө насан туршигчдийн эрт илрүүлэх онцлогооны багцыг аймгийн төвийн нэгдсэн эмнэлэг бүсийн онцлог хамтын төвийг төшөглөж явуулах учраас асар их одоо бас очор дараад л үсгдэг бас ийм одоо асуудлууд бол байгаа. Нэг үлдэхт бол хөдөөгийн иргэд ялангуяа малчдын оролцоо бол одоо маш их хангалтгүй бол байгаа маа. Энд дээд анхаарна гэж. Хоёр дахь асуудал нь бид нар ер нь цаашдаа тэр араас нь одоо бид бас иргэн одоо мэдээлдэг байх тийм одоо чиглэлийн үйлчлэгээ бий бол заашгүй шаардлагатай бол байна. Энэ хүрээндээ бид нар нэг эрүүл мэндийн салбарт мөрдөгдөх үйлчилгээний стандарт гэдэг нь цоошноор үйлчилгээ стандартууд гаргаж байгаа. Саяны энэ 7 оногт бол батлагдсан. Иргэн хүн хаана одоо хаанаас эхэлж хинд одоо хандаж ямар үйлчилгээ авах уу гэдэг нь тодорхой болох. Эмнэлгийн ажилтнууд ямар үйлчилгээ эхэлж одоо үзүүлэх үү гэдэг нь тодорхой бол эргээ тань ярьж байгаа тэр үйлчлүүлэгчтэйг эргэж одоо бас холбоотой байх. Дараагийн одоо нөгөө шинжилгээний хугацаа тетэнд дараагийн нөгөө имийн уух тариагаа хийх хугацаанд тетэнд дээр ингээд сануулдаг эргэж одоо холбогддог ийм үйлчлэг энэ одоо стандарт бий болсноор бий болно гэж бодож байгаа. А хоёр дахь асуудал ер нь цааш тэмдрийн иргэдийн хүүхдийн дундхын чихэрлэг ундаа биш ер нь бол чихэрлэг хүнсний бүтээгдэхүүнээс нэлээд одоо татгалзах ийм одоо чиглэлийн асуудал нэлээд анхаарал хандуулсан ашиг шаардлагатай бол гэж бодож байгаа. Энэ хүрээндээ бид энэ үндсэн хуулинд нэг заалт байгаа. Энд ч одоо ярьдгөө. Ер нь бол иргэн хүний эрүүл мэндийг хамгаална гэдэг чинь бол 50% нь баруулж одоо иргэн хүнтэй өөртөө шууд одоо хамааралтай гэж энэ эрдэмтэд судлаач чинь зүйл яриад байгаа юм байна. Тэгэхээр энэ үндсэн хуулинд байдаг иргэн хүн эрүүл мэндийн хамгаалах нь иргэний журамт өөрөг мөн одоо бас энэ үүргийг нэгэн одоо бас бид бол хаана нэлээс ярьж явах хэрэгтэй шүүг байх. Хоёрдугаар энэтэй холбоотой ерөөсөө иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх одоо бас арга хэмжээнд л авах хэрэгтэй. Бид нар энэ хүрээндээ иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх стратеги бас засгийн газараар батлуулахаар бол ажиллаж ингээд ойр хугацаанд бол батлуулчих. Ингээд чадах юм бол бид энэ боловсролын яамтай хамтраад иргэний эрүүл мэндийн боловсролыг дэмжих одоо чиглэлийн сурталчилгааны ажлыг хийгдэн энэ хүрээнд тань яриад байгаа энэ чихэрлийг одоо ундаанаас одоо татгалзах нөлөөллийн одоо ажил хийх ажил нэлээд хэцүү гарахгүй болов гэж бодож байна. Бисе хэлсэн өгөндөө хэлсэн үндэсний телевизтэй хамтраад бид 7 хоног тутам 20-30 минутны иргэний эрүүл мэндийн боловсролыг дэвшүүлэх чиглэлээр нэвтрүүлэгтээ одоо болсон цагтаа бол болсон. Энэ хүрээндээ иргэний эрүүл мэндийн боловсролыг дэвшүүлэх чиглэлээр иргэдэд одоо бас ойлголт одоо өгөх ядаж ил амьдралын зөв хэм маяг тогтоох буруу дадал зуршлаас салах буруу дадал зуршлалд одоо бас автахгүй өдрө байх энэ одоо бүхэл одоо талын ойлголтыг бас иргэдэд нэлээд одоо өгдөг эрдэмтэд судлаачдаар одоо бас ойлголт одоо өгдөг ийм одоо чиглэл яаж нэлээд одоо хийх зайлшгүй шаардлагатай. За төгсгөлд нь ер нь бол бид нар цааш тийм өвчлөхөөс нь одоо урьдчилан сэргийл гэрт илрүүлдэг байх тогтолцоогоо нэлийн өөрчлөлт оруулъя гэдэг. Нийгмийн эрүүл мэндийн тосомж үйлчлэгийн хууль боловсруулаад засгийн газарт бол оруулсан. Ингээ 17 оноос хилцэгдээд байнга их хурлууд орж ирэх болов гэж бодчих. Цаашдаа бид нар ер нь нийгмийн эрүүл мэндийн анхан шатны тосомж үйлчлэгээгийн эрүүл мэндийн салбарын одоо тэргүүлэх одоо бас чиглэл одоо болгож одоо хөгжүүлэх энэ зарцуулж байгаа хөрөнгө одоо нэг 19.5% зарцуулж бол цаашдаа босод орнуудын жишгт одоо бас хүргэж санхүүгийнхээ 50-60%-ийн нийгмийн эрүүл мэндийн анхан шатны тосомж үйлчлэгээндээ бас асуулдаг одоо болох хэрэг ийм бодлогын бас өөрчлөлтүүд хийх бас ажлууд бол байна гэж бол бодож байгаа. За